Дорчанд гүшүүнээс хүн намын дарга хөрлийн гүшүүн Дорчандаас санал хэлсэн байна. Санлын хуудсанд нам эвслийн нэрийг улсын хөрлийн өмнөх сонгуульд авсан суудлын санлын тооны ихэс багрууж ихсан дарааллын дагуу бичнэ. Өөрөөр хэлбэл одоо бол дээд шүүхэд бүртгэгдсэнийхээ дагуу жагсаалтанд намууд бичигдэж байгаа. За Дорчанд гүшүүний саналаар бол тохиолвол одоо энэ хурлд судалтай намууд ихэд жишээ нь Ардын нам, Арчсан нам, Хүн нам гэх тэгээ дараа нь сонгуульд авсан сонгуульд ерөнхийдөөс гарсан дүнгээр сонгууль санал авсан дарааллаар нь жагсаах гэсэн ийм агуулгатай заалт нэмье гэж санал гаргаж за томьёолоод тайлбарлаад Дорчанд гүшүүн үг өгье. За тэгэхээр эхэм төрийн байгуулалтын байгаль орчны гүшүүд энэ их чухал юм а. Та бүгд бас анзаарсан бах энэ бид нар энэ том үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг тогтолцооны өөрчлөлтийг ярьж байгаа. Энийг харин бийжүүлээд хэрэгжүүлээ гэдэг тэгэхээр бас сөрөг тал гарч ирж байна. Дугаалбал намын жагсаалтыг удалдах гэж байна гэдэг ийм мэдээлүүд бол сошиал ирсэнд нэлээх явж байна. Дээр нь нэлээд их хэмжээний тэр пүм төгөргөөр тухайлбал Усын дээд шүүхийн бүртгэлтэй байгаа 3 чагсдаг намыг худалдан авалт хийгдлээ гэдэг мэдээлэл байна. А цаашаа бас 4-т 5-т гээд ингээ мэдээлэлүүд явах нэ. Тэгэхээр энэ бол өөрөө зарчим нь бол буруу юм а. Олон улсад бол энэ чинь үр дүнгээрээ жагсдаг. За манай бүр авторитар дэглэмтэй гэдэг хойд төрш хүртэл суглаараа ингэж явдаг. Тэгэхээр ингээд сонгуульд байнга тогтмол ордоггүй, сахилга бат байхгүй. Тэгсэн мөртлөө ингээд жагсаалнад Дээд шүүхэд бүртгэгдсэн бол эхний хэдэд бүртгэгдсэн гэдэг агуулгаараа үнэлт зарж байгаа энэ байдлыг бид нар зогсоох хэрэгтэй. Тэгээд цаашаагаар бас энэ үндсэн хуулиа бийжүүлээд явъя гэх юм бол шударга байлаа. Үр дүнгээр нь үнэлээд хэн хамгийн их суудалт авсан юм? Хэн хамгийн их санал авсан юм? Тэрүүгээрээ эрэмжлэгдэд явдаг энэ зогсолт төр одоо бол орчоо гэдэг ийм санал байгаа юм шүү. Тэг ийм болохоор та бүгд маань энийг бас хүлээж аваад дэмжиж өгөөч. Энэ бол зөвхөн ганц нэг намын эрх ашиг биш юм аа. Цаашаа энэ үндсэн хууль бийжээд явхад цаашаа бас энэ парламентын арслыг бэхжүүлэх шударга өрсөлдөөн бий болгоход энэ маш чухал юм шүү. Ийм болохоор энэ саналыг маань дэмжиж өгөөрэй гэж хүсэж байгаа маа. Баярлалаа. Хоражин. За дөрөн гишүүн дэмжлээ санал дэмжигдсэнгүй 33.3% гарлаа. За.